Cap. Мөнгө, хүндлэл, хүч байна. Энд бүгд байна. Та нарын сонорт хүрч байна. Baller Gang, we the name. Дуусахгүй үгсэж рэп гэдэг байхад дэшээ зүрхлэгийн сэтгэлд бид нөлөөлсөн банк the best rap чамтай гол харьцуулахгүй. Хип хоп гэдэг чинь чиний хэдий шиг хэлбэрхэн зүйл бол биш юм за. Дуугарсан үгэндээ гурван үгс мэт дуудах бодистой ганжа ха. Үнэндээ бид байгаа байдал нэмэрээ fake биш болохоор юу ч гэсэн down. Удааны бид байвал цаг дараа 102 дугаар тайх хүслэн үзэгч down. Арчаагүй намайг харчаад үгүй гэдэг хариу дээр хэн чинь тачаад охи. Сарчаад үгүй бид бачаад үгүй би барьж байгаа ярьж байгаа зарчаад ярих. Хийж малха босон малха хин юу гэх хама алха бүгд чихэр сонсорог хэд бостон намайг алха зүг зүг хин зүүн 13 хип хоп хүү Америк зорилготой хүрээ завтаасан бүгдийн тэвсий. Yeah, хүсэж байна зорилгынхоо төлөө тавшиж байна урагш алхаж өсөж байна улам зэвшиж сурж байна улам хэвшиж эхэлж байна одоо л дөнгөж back гэдэг бүтээгдэхүүн болон gang босдог хямсаг хямсаг бүгдийг back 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 back. Үгсийг холбож хэсгээ болгон мовчи хинэж гарах аргагүй. Одоо миний HP бол харанхуй дахиж нар гарахгүй. Миний үгс үнцэнтэй тэднийх бусдын тархинд хэм туслах нь. Их цэвэрлэгээ зашгүй хэрэглээ ядуурсан тархиндах нэн гусгах нь. Дотоод ертөнцийн нэгтгэхдээ бүгдийг эргэцүүлэн бодож тэдэртэй хийн. Сэтгэл зүрхүү нойр хүрэхгүй байна гэж хэлэн нур дундахаар хичтэй би. Үгсгэн бодлыг завчин хавчин байгаа байдал минь нэг л хачин. Би бол үгсээ элэлц зэгцэлж их танд бэлдэж байгаа Энэ бол backyard-ийн үг, энэ бол backyard-ийн мөнгө, энэ бол backyard-ийн хүүг, бүгдийн backyard-ийн үг, энэ бол backyard-ийн мөнгө, Энэ бол backyard-ийн мөнгө, энэ бол backyard-ийн хүүг, бүгдийн backyard-ийн үг. Энэ бол backyard-ийн мөнгө, Энэ бол backyard-ийн мөнгө. Энэ бол backyard-ийн үг. Бүгдийг backyard үг. Энэ бол backyard-ийн мөнгө, Энэ бол backyard-ийн мөнгө, энэ бол backyard-ийн хүүг, бүгдийн backyard-ийн үг. Бид бол шинэ үе шинэ цус шинэ өнгө. Хип хоп миний өвөж авсан ганц эд хөрөнгө. Өдөг өдөр сайхан муухай замыг туулж ирсэн. Нэг жилийн нэг хэвээ туулж ирсэн. Арга барил санаа оноод энд хуучирсан. Хуучирсан гүцлийг буулгаар. Чиний сонорт өөр зүйл дуулгаар 10 хар хүүрэн дууч ирсэн. Хип хоп бол боловсрол намайг боловсон болгосон. Сонсогчид зөрчих холгосон дуутай рэп рүү долширсан. Одоо болсон цаг чинь дууссан шинэ нэрэн иржээ. Энэ бол backyard зорилго нэгт нүд цуглжээ энэ. Миний санааг түмэн түгээхэд хоёр микс багтан. Хамгийн том яригчийг тайван тайзны хоёр талд. Өөрийнхөө ертөнцөд чи хүсснээрээ далдах харин миний зүйл рүү халдан юу чамайг хэн ч байсан. Гараа өөрөө гама анга би бол хип хоп халбаны манга. Хаалтай шатнаас хулгасан хулгайч намайг юу гэж муулгаа тунга. Backyard-ын тайзан дээр ноён нуруу цэх байна. Мөнх соёлын рэп амьдралд хамгийн чухал нь цэгц байна. Би backyard хэсэг A хамгийн ихэд байх усаг C сэтгэл үүлэн дээр нисэх K амьдрал кино шиг төгсөх Y A R D in backyard. Би хайсан зочин зэжгсэн үсгийн хязгаар би MVP Mr. D rap бас битэд бэлтгэсэн хитэд шитүүдийн эхлэл бүхнийг ара хорвоо ирэн баран эдсэрэ үүнийг дараа үүний дараа ичгэн дээр энэ хэсгийг мэн нэргүш тавиад үгэн дагаад өглөж тудаа бүхнийг мартаад өглөг гартаа орхиод гартаа зэрэг гартаа тэвс Спартак 1 4 6 Б үлзий учрал энд байна цэг тавиад эхэл томор Монгол рэпийн дараагийн үе энэ би Би бол Монголын нэгэн баатарлаг нэгэн дүр байна. Би бидний ярьдгаар backyard бол арай зэндүү сүр байна. Өвөг дээдсийн бүсгүй заяа цаашдын үргэлжлэл үр байна. Өнөөдөр энэ зүйл миний цаашлах замын үр байна. Өөр ингэж хэлээд л тиймээ толгойгоо элээд л өнгөрсөн сэлээд л байдгүй backyard гэж хэлээд л өөрийнхөө дүрээрээ тиймээ Монголын сүрээрээ өндөрлөглөө үргэж дээшилж илүү өдрээрээ. Энэ бол backyard-ийн мөнгө, энэ бол backyard-ийн мөнгө, энэ бол backyard-ийн хүүг, бүгдийн backyard-ийн үг, энэ бол backyard-ийн мөнгө, Энэ бол backyard-ийн мөнгө, энэ бол backyard-ийн хүүг, бүгдийн backyard-ийн үг. Энэ бол backyard-ийн мөнгө, Энэ бол backyard-ийн мөнгө. Энэ бол backyard-ийн үг. Бүгдийг backyard үг. Энэ бол backyard-ийн мөнгө, Энэ бол backyard-ийн мөнгө, энэ бол backyard-ийн хүүг, бүгдийн backyard-ийн үг. Backyard бид энд байна. Тамшаалахад хэр байна. Үр дүнгийн comeback. Хүр дэргүүлэн чам бай. Том бай. Амжилтаа хаталдав том бай. Амжилтаа дардан гарав. Оо хай. Намжилтад муулаад унав он сайн. Backyard энд байна. Залуу минь би өмнө нь. чам шиг 91 сонсогч байсан. Аажимдаа үг бичиж эхэлсэн, гэхдээ шинэгэрэн онцож хайсан. Олон удаа шантарч үзсэн, харин одоо бүтэлгүй төлөд гацсан. Хязгааргүй уудам нэрээд туулах хөдөлгүүр минь насан. Үзэл бодол бас сэтгэл доторхоо аян дээр дэвсэн. Үзэх цаас надад өсөн цагт би аюултай зэвсэг. Хөгжим дотоод хүнийг минь сэрэж аюулгайг дэлсэн. Нэга backyard өөрийгөө таниулахаар ирсэн. Үгийн хомсдол үйлдлийн илүүдэд өөрийгөө мэдэхгүй өрөөдийг зүхэх. Өнгөрсөн ирээдүй хүртэхэн ирээдүй замд минь таагдан тэр бол чи. Атархал цацсан чи надад тараа гацсан. 16 оны Ботор gang таана. Backyard-ийн хараат байдал дахиад л энэ жил гацсан. Ха цаг нь болоогүй цагтаа амжаагүй ногоон гэрэл рүү би гიშгэн. Монголын хип хопын үеийн түүхэнд хэзээ ч ийм зүйл байгаагүй. Тийм болохоор хүндэтгэл үзүүл бидэнд хүссэн хүсээгүй хүсэж чинь хүрээгүй хүстэйгээ төлөө би зорж байна. Уншаа мэдэхгүй fuck who намайг үзэн ядна. Гэхдээ тэд нар биш нар Покиш над руу ханган. Чи надад хамаагүй үзэн ядаад нэмэргүй. Та нарт таалагдах гэж би хэзээ ч тайлбарлахгүй. Намайг сонсоод хэрэггүй үүнийг та нар ойлгохгүй. Миний мэдэж байгаа зүйлийг та нар мэдэхгүй. Энэ зүйлийг сонсох тусам таны шарыг би мартан. Намайг үзэн ядах тусам тэндээс би гарна. Энэ бол backyard-ын мөнх, энэ бол backyard-ын мөнх, энэ бол backyard-ын хүүг, бүгдийн backyard бүх. Энэ бол backyard-ын мөнх, Энэ бол backyard-ын мөнх, энэ бол backyard-ын хүүг, бүгдийн backyard бүх. Энэ бол backyard-ын мөнх, Энэ бол backyard-ын мөнх. Энэ бол backyard-ын хүүг, Бүгдийг backyard дүг. Энэ бол backyard-ын мөнх, Энэ бол backyard-ын мөнх, энэ бол backyard-ын хүүг, бүгдийн backyard бүх. Wait, wait, what? Энэ байна би backyard. Keep it real, get money, Энэ байна би тагшаан. Work that, work. Заяа камер намзан backyard backyard.